Тэгээд алтай сайхан байна. Машины төр бэлгэлж чадсангүй. Дуун сувраг бүтээлээ. Тэгээд хэн нэгний дууг өөрсдөө хуулаад дуулцсангүй. Уран бүтээлч юм чинь 2-3 сараар дахиж жагаад студ ороод яруу найрагч алтнөлгөөр ахта захиалаад хүүхдүүдийнхээ нэрийг хэлээд, эхнэрийнхээ нэрийг хэлээд шүлэг бүтээлгээд за Монгол Улсын соёлын төвийн ажилтан бэлэг тахтараа очиод нэг ийм том бэлэг барих гэсэн юм аа гэд. Тэгээ аялгауг нь хийгээд шинэ хөгжмийн найруулгыг хийгээд тэгээд ингээд дуу болсон хүүхдүүдтэйгээ дуулаад одоо эндээ хамгийн том бэлэг барьсан байхаа гэж одоо энэ олон гэрчтэй ингэж хэлж байгаа тийм ээ. Тэгээд зөвхөн энд байгаа одоо бид бүхэн биш Монголын арга түмэн хамтдаа дуулдаг ийм сайхан дуу болох байхаа гэж ингэж бодож байна. Одоо жоохон юмаа өөрчлөхгүй бол одоо манай Батулгаас эхлээд охинтойгоо дуулж байгаа би хүү ох хоёртойгоо нэг дуулаад үзье гэж бодсон. Тэгвэл энэ бас бүр илүү даваа тал юм байна гэж тийм ээ. За нарига. Тэгээд дууны үг баяртай Энэл Ослингийн чимгэн юм а гэж баяр чимгийг оруулаад тийм ээ. Тэгээд ингэ явсан шүү. Тэгээд хоёртай бүэтэй ороод удаан жаргаараа ээж ханимын би өөрийнхөө ээжийг хэлж байна. Эхнэрээ хэлж байна. Энд байгаа бүх хүмүүсийг хэлж байна. Тэгээд юу хэлэх гэж байна гэхээр 4 хүүхэд би бол өсгөөгүй юм шүү. Тэгээд анхныхаа хүүхдийг бол оюутан байсан гадаа нь юугаач мэдэхгүй боллоо гэл ингээл баярлаад гүйж явсан. Хүүдэрээ дөрөвт нь байж чадаагүй. Тэгээд миний дотны ах нар найзууд хажууд нь байсан. Тэгээд охингээ нууцсан байсан чинь одоо энэ Туамби иргэдийн урлагийн дарга Жамбасүр ах маань ирээгүй байх шиг байна. Тэгээд над руу уцтаад хөөе 80 чи солигдсон байж тээ. Охин байж тээ. Биш ээ хүү байж тээ. Ингээд явж исэн гоё түүхүүд бол байгаа. Тэгээ хүүгээ төрж яхад би чинь ховдод яг дуулаа зогсож байсан. За 3 дахь охиноо төрөхөд Увс аймагт дуулаа зогсож байсан. Дандаа ийм аялан тоглолт 21 аймгийн аялан тоглолтуудаар гардаг хүүхдүүд. Энэ хийчээл явчихдаг юм шиг байна. Тэгээд ихнэр маань өсөж идэг. Тэгээ энэ ковидын ачаар гэх юм уу одоо бас тэгж хэлж болохгүй байна. Энэ ковидын тусламжтай энэ нөхөр дээр яг байсан. Тэгээд тоглолтгүй гэртээ байсан. Тэгээд нэг ороод үзье гэж бодоод бас нэг хүмүүн заяаны нэг хувь юм да их хүн төрхийг харъя гэж бодоод эхнэр дээр орсон юм а зориг гаргаад тэгээд тэр үед бол ээжигээ илүү одоо мэдэрсэн гэж хэлж болно. Тэгээд хүн үр их эрүүл амарчаад энэ одоо орчныг хамгийн дээд баяр байна гэж. Тэгээ яг тэр үед орчин дэлхийн хоромхон зур амс хийх шиг болдгийм байлаа гэж бас өөрийнхөө мэдрэмжээс та бүхэндээ бас хуваалцаж байгаа. Тэгэхээр их хүнийг энэ орчнгийн бүх эхийг одоо хамгийн ихээр хайрлах ёстой. Тэгээд би энэ олон хамгийн ойр дотныхоо хүмүүсийн өмнөөс 4 хүүхэдтэй бас хэлмээр байна. Ээж нь та нарыг орчлог айсын салхинаас хүртэл нууж хамгаалж өдий зүрхтэй болгосон. Тийм болохоор ээжээ бити гомдоогаараа бити уурдуулаарай. Сайн хүмүүс болж энэ олон аав ээжийнхээ дотны сайхан хүмүүсийг баярлуулаарай гэж хэлж хүсэж байна. За уучлаарай. Тэгээд юу ч ачаамаас нэг зүйл үсгэж байгаа. Энэ сайхан үеийг бод эзэн болсон байна.
тоссон заяаны урмын баяр хантайгаа ухаан сэтгэлийн хойморт учирсан билээ би алхах бүдрэгтэй чи бийсэ түшилсэ амьдрал чимсэн чамдаа би хайртай баяртай нхэн орчдонгийн чимгний юмда ханнининде оянтай бүэтэй хорводо удаан гаргараа ханьмэ баяртай нхэн орчдонгийн чимгний Ямар гоё юм бэ? Ахаачаа алга таши бүгдээр хамтдаа төхөө. Дуутай. Я бас цэцэгтэй юм шиг байна. Өшөөшөө алга таши бүгдээр суудлаасаа хүндий босчоод баяр үргийн бүгдээр төхөө. Ямар гоё юм бэ? За ямар гоё юм бэ? Өшөөшөө алга ташигийн бүгдээр хамтдаа төхөө манайхаа. Би сая сонссон чинь баг баяр чимэг их чи нэрийг баг өгöd дуу болгоод уулчлаа штэ тий. Баяртай жаргалтай энхэн амьдралын чимэг юм уу та миний ээжид дуулсан. Наран гарвтаа баяр хүргэе, Тэмүүлэн дүүтэй баяр хүргэе, Сайхан хань намсрын нуруу танд бас баяр хүргэе бүгдээрээ. Хамгийн чангаар алга ташин баяр хүргэе бүгдээрээ тгөө. Ямар гоё юм бэ? Бүгдээрээ зураг авчих тоолоо тий.